шалгалтыг сайжруулъя, хяналт шалгалтыг хороотой болъё гэж зарчмын хувьд зөвөө гэж бодож байгаа. Гэхдээ энэ хяналт шалгалтын зөвлөлийг бол бас санхүүгийн зах зээл дээр хяналт тавьдаг санхүүгийн зохицуулах хорооны даргаыг оруулад дээр нь бүх одоо банкуудын хадгаламжийг даатгаад хариуцлага хүлээхээ сууж байгаа хадгаламжийн даатгалын корпорацийн удирдлагыг оруулад энэ хяналтын зөвлөлийн бүрэлдэхүүнийг өөр болгомоор байгаамаа. Тэгэхгүй одоо Монгол банкны аппаратын хідэн хүн тэнд очичоо зөвхөн банкндаа хяналт тавина гэвэл нөгөө төхөд дахиад зарчмын нөгөө дэвшилттэй өөрчлөлт болж чадахгүй байгаа. Ер нь бол Монгол банк хяналтаа цаг хугацаанд нь зөв зөвхөстэй тавьж чадчихвал банк дампуураад авах тухай асуудал өөрөө баг гарахгүй. Тэгэхээр яадгүй вэхээр сүүлийн үед энэ сул байгаа банкуудаа цагт нь хянаад тэр арга хэмжээгээ цагт нь авч сэргийлдэггүй хамгаалдаг. Үнэхээр энэ одоо татан буугдахаар болчихсон тийм банкуудыг хамгаалаад явж байгаа тохиолдлууд байдаг. Субъектив талаас нь. Дээр нь бүр унчсан байгаа банкыг албаар сэргээх гээл төрөөс мөнгө гаргаад оролдоод байдаг тохиолдлууд байдаг. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг болохын тулд тэр Монгол банкны энэ хяналтын зөвлөл яг одоо шударгаар зарчмаар ажилтгийн болохын тулд хамтын одоо удирдлагын зарчмаар шийдвэр гаргадаг орж байгаа бүрэлдэхүүн нь бол энэ санхүүгийн зах зээлийг шударга өрсөлдөөнтэй харилцагчдын эрх ашигийг хамгаалах яг тэр чиг үүргээ хэрэгжүүлэх хуулиар хүлээсэн үүрэгтэй энэ байгууллагуудын удирдлагуудыг оруулж ажилуулах нь зөвөө гэж бодож байгаа. Тэгээд хяналтын зөвлөлийг одоо хяналт тавих хүрээг бол өргөтмөр байгаа. Одоо манай банкны хуулийн 44 дээр нэгдсэн хяналт шалгалт гэж ярьчаад нэгдсэн хяналт шалгалтаа яг энэ зах зээлийнх нь хэмжээнд бүхэлд нь бол тавьж чадахгүй байгаа. Хороо өөрийнхөө тэрхэн хэсэгт нэг тавина. Монгол банк банкуудынхаа оронд тавина. Хооронд нь одоо санхүүгийн ажил үйлчлэгээ бол субъектэд баригдахаа байцаа. Бүх одоо санхүүгийн үйлчлэгээг бол ихэнх санхүүгийн байгууллагууд бүгдээрээ эрхэлдэг болчихсон. Тэгэхээр бүхэлд нь үйл ажиллагаанд нь зах зээл дээр нь шударга өрсөлдөөн дээр нь одоо хяналт тавьдаг өөр хяналтын механизм руу шилжихийн тулд 44-р зүйлээ хүрээгийн нөлөө өргөтгөх хяналтын зөвлөлийнхаа функцийг зөвхөн банкнд хяналт тавина гэж ярихгүйгээр санхүүгийн ажил үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудад хяналт тавина гэдэг маягаар өргөжүүлье гэдэг саналыг өчигдөр бас хэлсэн ажлын хэсэг дээр. Тэгэхээр энэ байдлаар нь оруулж ирээч. Тэгэх юм бол одоо хяналтын зөвлөл байгуулсны үр дүн гарах юма гэж хэлсэн. Тухайлсан санала дараа нь өөрийнхөө санал дээр тайлбарлая.